Манай тусдаа ерөлцөө ирсэн. Эрхэм хүндтэй хаа бүгдээ энэ өдрийг хүргье. За ингээд бурхан багшийн мэрлсэн шинийн 15-ны бэлэг цагаан өдөр инхрээ бяцхан охиныхоо сэргийг үргэх арга хэмжээг эхэлж байгаад бол таатай байна. Ингээд та бүгдээ бас ахын баярлалаа хэлье. Эрүүл энхийг хүсье. Манай сайхан чөлөө тухайн өдрийн сайхан өнгөрүүлээрэ охин зүгэн ерөөл байна. Харамгүй хайрлаа хүсье та нартай. За ингээд одоо чи нэг санал авах хэрэгтэй юм байна. Одоо би чинь гомын арга хэмжээ болж байгаа. За. Бүгдийг нь авчих. Манай аав ах нь. За тэгээ миний охин за. Аа. Аа за. Аа. За зам мөрөн цагаан бариад охиндоо суу амсууч ингээд. Зүүнтэй шинэ эргэн хараад бас салдаалсан юм байна. За тэгэхээр зүүн чад юу энэ болчих юм. Аа тэр юм. За. За ингээ алтан хаашны амын нэж амь насыг нь даатгах. Мөнгөн хаашны амын нэж мөх мөсийг нь аав нэрөө. Ингээд зүүн талын шанаанаас нь эхэлж эмхтэй хүн хүндтэй юм байлаа. Зүүн шанаанаас нь хүндээ. Зүүн шанаа зүүн талын шанаанаас нь хүндэж зүүн зүрийн зэвсэг дэлгэж байгаа юм шиг байна. За баруун талын шанаанаас нь хүндвэл мадам жоо цэцэг дэлгэж байгаа юм те гэж байна. За ингээ. За орой дээрээс нь аваад аа ухаантай мундаг хүн болноо гэж. Шүү яруу наас. Тэр юм. За ингээд Эцэг хайртай охиндоо аавтай асуултаа, ээжтэй инээлтэй, ах トゥ хамаатан садандаа туянтай, түр түмэндээ нэр нүүртэй, ингээд олон тусдаа хуйтай, сайн сайхан явж урт удаан наслаараа гэж мөрөөе аав нь. Хүрээ! Аавсаа.